Шүүх ерхий зөвлөлийн шүүхч бус гишүүнээс чөлөөлөх асуудлыг хилсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт. Монгол Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, шүүх ерхий зөвлөлөөс 2024 оны 8 дуусарын 27-ны өдөр шүүх ерхий зөвлөлийн шүүхч бус гишүүн Наран чулууны отгон шимэг үүрэгт ажилласаа чөлөөлөлт хүсэлт гаргасан тухай алан бичгийг Монгол Улсын хурлд ирүүлсэнийг хууль зүйн байнгын хороо 2024 оны 8 дуусарын 28-ны өдрийн хурлаанаараа хэрэгжлээ. Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 83-р зүйлийн 83-ын 1-р хэсэгт ерөнхий зөвлөлийн дарга гишүүнийг дараах үндслээр үүрэгт ажилласан чөлөөлнө. 83-ын 1-ийн 3-р заалтад өөрөө хүсэлт гаргасан гэж заасан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хурлааны 1-ийн тухай хуулийн 108-р зүйлд заасан журмын дагуу шүүх ерөнхий зөвлөлийн шүүхч бус гишүүн Наран чулууны отгон шимгийг чөлөөлөх асуудлыг хэлсэн болно. Байнгын хорооны хурлаанаар уг асуудлыг хэлсэх үед Улсын хурлын гишүүн Дэ Гамбат, Г Уин Хшиг, П Сайн Зориг, О Номин Шимэг, С Эрдэн Болд, Б Инх Баяр, Ц Сандаг Дурж нар асуулт асууж хариулт авсан бөгөөд Улсын хурлын гишүүн Дэ Гамбат, Г Уин Хшиг, Б Заяа Бал, Д Цогтбаатар нар үг хэлсэн болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх Наран чулууны отгон шимгийг шүүх ерхий зөвлөлийн шүүхч бус гишүүнээс чөлөөлөх сандыг дэмжээгүй болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, шүүх ерхий зөвлөлийн шүүхч бус гишүүнээс чөлөөлөх тухай асуудлыг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Амгалангийн насан дэлгэр шүүх ерхий зөвлөлийн гишүүн.